Эй, заяа цаан залуусаа. Ингээд эргээд бичлэгэндээ тавтаа морил аимшигын тоглоом цуврал маань ээлжилт нэгэн бичлэгээр эхлэхэд бэлэн боллоо залуусаа. Тэ энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ контент гэж нэртэй бас нэг сэтгэлзүйн аимшигын тоглоомыг яг одоо тоглох гэж байна. За яг ийм төрлийн тоглоомд бол би өөрөө маш дуртай. А энэ чиглэлээр бас цуврал хийгээд явж байгааг та нар мэдж байгаа хаа. Тэгээд энэ удаагийн дугаараар бол контент гэж нэртэй тоглоомыг тоглох болно. За тэгээд зүрх судасны өвчтэй хүмүүс болон жирэмсэн ихчүүд үзэхгүй байхыг зөвлөж байна. Бусдын наашаа суцгаа. Come on, залуусаа. За нэгэн ийм байшингийн гадаа. За энэ бол миний машин байх шиг байна. Тэгээд байшингийн гадаа ирсэн байна. Энэ бас нэг чичгэн байшин байна. Нилийн харанхуу байна. Харанхуу болсон байна. За тэгээд хонх дугарж байгаа сонсогдож байна. За тэгээд... Ой, тэр юу вэ? Энд ч нэг юм онгоцсон байх чинь. Хаалга нь бол түгжээтэй байсан сая. За тэгээд ийшээгээ ороод үзцгээе бүгдээрээ. За тэглэхгүй яах вэ? Энэ бол түлхүүр маань байж байна аа. Nice, nice. Яа, тэгээд хаалганыхаа түлхүүрийг олцсон юм чинь. Одоо бүгдээрээ шууд орно. Заавал нэг ядаргаатай тэгээд нэг аимшигт тоглоомд болохоор заавал нэг түлхүүр хайх ажилтай болдог тэгээд энэ зовлоо. За ингээд байшин руугаа ороход бэлэн болсон байна. За ингээд орцгоё. За ингээд тасархуу байшин байж байна. Нэгэн байдлаар гэрлийг асах боломжгүй бах та. Гэрэл. За энэ юу вэ? Энд чинь нэг хоолны ширээ галтгоо энэ чинь байна гэсэн үг. Яа, энэ өрөөлөө ороод л ямар нэг юм л хайх хэвээр юм уу нэг юм болох хэвээр. Гэхдээ яг одоо ер нь бол яг миний зорилго яг юу вэ гэдэг би одоо ойлгоогүй байна аа. Хаалга харагдаж байна. Яа, come on, онголгооч дээ. За тий аимшигт тоглоом тоолох чинь тий сүгжэлтэй шүү дээ. Тий цочиж мачаа да. Аа, сүгжэлтэй болоо олноос хөөх. За би одоо хамгийн гол нь томх шиг л гэрэл ч юм уу нэг асаамаар байхын цаа энэ 0-ийн өрөөлөө ороод ирэх чинь одоогоор бол онцсон юм болоогүй байна. Энэ бол энэ тентгүү жомнууд харагдаж байна хараа. Өтөр жом гүүж байна хараа. Яа цаваа юм. За энэ ч бол хүн амьдрээгүй бас аа ёо энэ хараа жом над руу гүүжлээ. Ёо буцаа авчлаа гэж. За нилийн удаан хүмүүс бас амдриаггүй юм шиг өнөө нэг. Оо тонг ирчихсэн шүү. What? Халах хонгос шүү залуусаа. Халах хонгос ёо. Оо ашгүй тэ. Энэ нөгөө юуных нь өрөө юм шүү. Оо nice. Тогны өрөө вэ? За ингээд тог асаач нэгдэг чи учиртай шүү дээ. За тог асаач нэгдэг чи учиртай. За энэ тоглоомны зураглалыг та нар харж байгаа хаас нэлийн гоё үнэмшилтэй гоё харагдаж байгаа бах. Тийм учраас надад бас маш таалагдсан. За энэ ч бол галтгооны өрөө байх шиг байна. Залуусаа энэ галтгооны өрөөнд ийм гоё зураг байна. Энд бас нэг зураг байна. Ер нь бол нэлийн тоос бужигсан шинжтэй хүмүүс ойрт бол энэ ч хүн амдриаггүй ирээгүй юм шиг байна. За дараагийн өрөө рүү явцгаая. Энэ бол мэдээж хувцсны өрөө байх шиг байсан. За хувцс ч юм уу агуулгах юм шиг байна да. За энэ бол зочны өрөө орж ирж байгаа шиг байна. Чи нэг ийм зураг байна. Нэг эмхтэй хүний зураг. Тэгээ эрэгтэйгийнх нь нүүр нь бол баллсан харагдаж байна. Энэ алга бол цаочтой. Зурхтыг л гүйлгэв. А зурхтаа суугаасэлж болд юм биш үү? Зурхтаа дунтраач юу? Бас нэг гинт гинт асаж масаад бас л ядаргаа болгож магадгүй. Унтраа л тайл хөө. Унтраач бүр болдгүй нэс тий. За цаашаа. За дараагийн өрөөлөгөө орцгоё.
тус дуугарлах юм шүү дээ. Яа? Йоо. Зяа нөө. Юугүй зүйлс болоод эхэлсэн шүү залуусаа. Хоос байшнт те. Ой дунд байгаа хоос байшн тэгээд эцэнгүү тэгээд юу л эс тохиолдохыг тэр хэвдээ залуусан. Энэ утас. Энэ яхаараа дуугардаг лээ. There's an aching deep inside that no longer I can hide and it's telling me once more it's time to roam. Асаад байна. But I cannot tell when I'll Газраар юу яваадсан бэ? Хулгана уу? Хулгана юу гэж болох вэ? Газраар. За тэгээд энэ хандлагыг бол энэ үр дүн. Энэ бол ерөнхийдөө бол завсрын. See there's the north star guiding me and a light on the horizon showing where I long to be. I travel on. Дин хара цонхнууд нь бүгдийн ингээ дотороосоо ингээд банзаар хатцсан байгаа хөөхгүй. Энэ хэсэг нь уулын гоё юм те ном уншаа суухад яг ингээд завсартаа те. За тэгээ цааш явцгаа. Нэг ганц хүний зураг байна. Энэ юуны өрөө вэ? За энэ өстө жинкнээс хувцсны өрөө байна хараа. Энэ одоо хідэн цэжил өмсөөг өмтэй. Үй. Би хаалга хаагаагүй шүү дээ сая. Сая хаалга төгссөн сая энэ чараа. Эргээд онгоох гэсэн чи онгоолож болтгүй гэнэ хараа та. Биш ямар өрөлөө ордөр вэ? А энэ унтлахын өрөө байна хараа та. Энийгээрээ сөхч болох юм шүүс тээ. Одоо л болохгүй. Энэ унтлахын өрөө энэ чи ингээл хасууд унтдаг байж л тээ. Унтлахын өрөө шүү дээ. А энэ ингээд энийг үр ингээ тойрчж байгаа юм байна те. За тэгээд одоо хайчих юм болоо. Одоо хайчих юм бол. А? Энэ өөр бас дөрөө мөрөө нонгоохгүй юм бах та. Оо. Оо, дэше. Дэше гарах хаалга онгоцсон биш тард. Дээври өрөө бол эвгүй шүү залуусаа. Дээври өрөө бол эвгүй шүү. Йоо. Үгүй ээ. Аа, гарья. Гарья. Йоо. Юу болчих вэ? Йоо, эргээд гадаа хөрөө төрлөө шүү таартай. Яа бисаа ингээд аа за одоо ойлголоо одоо ойлголоо. Бисаа ингээд юу яагаад бариулын ингээд барихад л ерөнхийдөө надад тийм шууд л ингээд юм харагдчихж байгаа юм байна л та. Одоо ойлголоо энэ тоглоом нь. Ай. Бас хөөрхөн байлаа шүү. За энэ бол контент гэж тоглоом байлаа залуусаа. Энэ тоглоомыг тоглохыг хүсвэл бас контент гэж хайгаад тэгээд олоод тоглоод үзээрэй. За тэгээд аимшигын тоглоом цуурл А бичлэгний маань одоо энэ удаагийн дугаар ингээд өндөрлж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Төр баяртай. Жохон айлгаж цочоосон бол бас уучлаарай гэж хэлмээр байна. Сайхан амьдрал.